Надад хэрэгтэй юм бүхэн Монголд минь байдаг. Ялах биений аминд өвөг дээдсийн сүнс байдаг. Тэнгэр дэргэх шонхрын танил төрсөн гэрийн бууц байдаг. Тэргэл сар тайшин нулимс санах бууц байдаг. Канадын тэнгэр, цэлмэг, цэнхэр, нарны ялгарсан хүн ардны хүртэл тайван амгалан би онгоцноос буугаад маш тайван байдлыг л харлаа. Үнэхээр тайван байна гэдэг бол ажил хийсэн ч, амьдралсан ч энэ тайван амгалан байна гэдэг чинь ерөөсөө нэг хүний амьдралын их үүсвэр, амьдралын сайхан орчин бүрдэн гэдэг л энэ байдаг юм байна. Ингээд өнөөдөр өглөө 10:15-т бол юунаас Канада улсын Торонто хотод хүрэлцэн ирээд байна. Торонто хотод монголчууд нэлээд байдаг юм байна. А энэ гэр бүл дотор олон байдаг гэр бүл дотроос бол би нэг гэр бүлийг сонгосон байгаа. Та өөрийгөө танилцуулах уу? А намайг Наваны Батнас гэдэг. Авгуул Улаанбаатар хотын хөөхөт манай гэр бүлийн үнийг саруул гэдэг юм адил. А бид нар энэ ирээд бол 3 жил хагас нэг 6 сар орчин болж байна. Яг хоо 3 хүүхдээ гэр бүлээрээ ирсэн. А Канада орч юм уу бидний хувь зай ч юм уу их сайхан хүлээж авч бидний бас найз нөхдийн тус дэмж бүгдийн одоо мэрилтээр одоо их бүгдөө ажил төрөлтөө сургууль соёлтой явж байна. Талархлын баяр болох гэж байна шүү дээ, тийм ээ. Тийм, тэрэн дээр одоо цацагт харуул шаргагдсан бас тоочин мэрэгжил яар сурч байгаа гэсэн ийм сайхан мэдээг аваад тэгээд цацагт харуулыг одоо амталж яхихыг хараад жоохон ярилцсан байгаа. Тэрсээ түргүй бид нөр ойроо бас энэ сайхан хамт олон энэ гэр бүлийн баярт оролцсон. Тэгээд энд сая онгоцноос буугаад ирж хахад нэг л сайхан тайван цаг агаар нь манатай Монгол улстай тий адилхан болоод тэр юм уу ер нь их амар амгалан санагдлаа. Тий шүү дээ. Ер нь ингээд яхад дүлгөө наман байгаа үст тий ер нь бол тий намуухан хүмүүс нь ч ихсэн их дүлгөө энэ ч олон улсын хот боловч бодлогын зүв явагдсны үндсэн дээр ер нь хүмүүс нэгэ бие нэгэ хүндлэх тэр асуудал бас их өндөр тавигддаг юм шиг. А хэрэв одоо хүндлэхгүй юм уу одоо хүнийг ингээд янз бүрийн үйлс суртал гаргах юм бол хуулиараа хариуцлагыг хүлээлгэдэг учраас эдийн засгаар хариуцлагыг хүлээлгэдэг учраас тэгээд хэн болгоно хуулиа ягшил дагаж мөрдчих. Хүний эрхийг тий одоо өндөр тавьсан хүний эрх тэр хүмүүсийн тэ нэг хүнээ хүндэх хэрэв ингээд янз бүрийн асуудал гаргах юм бол тэр хүн эдийн засгаараа ингээд байнгын дарамтна. Тэгэхээр чи яа хүн чин альгаар төлөөтэй байхын тийм юм гарахгүй. Тийм ээ. Монголд та ямар ажил хийж байсан? Аа би өөрөө Монголд бол нэг хувийн хөвлийн компанитай байсан. Аа за. Тийм тэгээд ер нь бол яг өр хүүхдүүдийнхэн сургалтаа, эрүүл сургалтыг бас бодож аа нааша ирсэн юм аа. Гэр бүл манай гэр бүлийн бол UNICEF, UNDP-д бол ажиллаж байсан. Тийм. Тэгээ хамгийн гол нь одоо эцэг эхчүүд бидний хувьд бол одоо хүүхдийн хөнтлөл гэж өөрсдийнхөө бүх юм хоёрдугаар тайх юм да. Тэгээд одоо эцэс хамгийн гол зорилго нь бол ер нь хүүхдүүдээ гэдгээс гадна миний хүүхдүүд энд чинь сайн боловсрал эзэмших юм бол тэр дараа нь улс их орнд нь бас нэг жоохон ч ихсэн тусдын бас болох болов уу гэж тэр талаар л ер нь бас бодсон. Тэгэхээр таш гэсэн бас ажил хийж байгаа. Би бас ажил хийж байгаа. Тэг яг хоо эхний үед яг хоо нэг ирээд нэг хоёр сар бол жоохон гэр өнтэй хоттой танилцгаагаар байсан. Дараа нь бол тэгээд монголчуудынхаа хүчээр ажил хийсэн. Одоо л яг бүр аль биесний ажилд орсон. Тэгээд дэлгүүрийн ажил. Тэгээд одоо байж энэ. Юу нэг ингэ ажил хийж байгаа.
хүндрэл байна уу? Хүндрэл байхгүй. Ер нь бол тэгээ эднэрс нөгөө хууль дүрм их чангатай. Хөдөлмөрийн хууль их чанга. Тэгээд эн чин цаг оримтлох одоо тэгээд янз бүрийн тийм асуудлууд бол тэгэл ер нь ажил дээр бол ер нь гарахгүй. А хэрүү би одоо өвдөж болно. За. Аливаа нэг хүн өвдөж болно. Нэх юм бол урд өдрөнд өвдсөн үедээ ажил руугаа уцтаад тэр чөлөө мэдээлж өгөх хэрэгтэй. Хамгийн гол нь. Манайхан ч одоо явахтаа нэг зарим манай хууч ажилч тэгдүүлс тэгэл өвчлээ гэдэг нэг хоногийн дараа хэлдэг. Тэр хооронд нэг ажлын зохион байгуулалтын асуудлаас ингээ жоохон өөрчлөлт гардаг учраас тэр бол тийм бол байхгүй. Тэгээд ер нь бол тэгээд ер нь их ажиллахад их нам зөөлн. Тэгэл нэг нам охон гэдэг шиг л тэгэл айгүй л юу штэ. Зүгээр штэ. Төрөн бас та хэлжсэн штэ. За энэ уран бүтээлчид Монголын тэнгэрийн мэн аваад иржээ гэсэн. Өнөөдөр бол маш сайхан байна. Цэв цэнхэр тэнгэр нэг ч үйл байхгүй штэ. Яг нь. Би бол та нар төрөн бас солих таараа ингээд цэнхэр байсан гэдэг харна. Хөх цэнгэрийн мэн те. Эх элэг нутгийн сансан ч гэсэн тэр тэнгэрийн мэн авчирлуул гэж бодож байна. Их баярлалаа танартай. Тэгээ бид нэр шиг гэсэн бас их бэлгтээ ирсэн байгаа мэдээж хэрэг нэвтрүүлэгт орсон зочид одоо Апу хувьцаат компанийнхаа сүүн сайхан сэтгэлээр ирсэн байгаа. Энэ сайхан цэвэр усыг авчирсан, жүүсээ авчирсан, эдэний дээжээ авчирсан. Апу таны байнгын хэрэгтэй байлаа шүү. Тийм үү. Аршаан бол аршаан болсон Апугийнхаа Осыг болсон чинь сэтгэл сэргээ явчих. Гоё аваа. Сайхан байна. Нутгийн ус. Нутгийн ус гэдэг чинь тэгээд их нутгийн нулимс уушлаарай. Ус гэдэг маань бидний ууж, төрж, төрөөд, амталж, ууж, идэж, аршаан болж исэн ийм сайхан ихэнх зүйлийг авчирсан дэх та нартай их баярлалаа. Тийм тийм яг аа. Лондонд би бас сүүгээ цэвэр усаа авчирсан чинь сүүгээ уугаад одоо нэг гэр бүл бүр эмхтэй ойлж исэн шүү дээ. Сүүгээ сандсан. Энд чинь яг байгаал та сүүгээр төрөл төлөрөл байгаа. Их нутгийн юм чинь өөр. Хамгийн гол нь тийм. Бид нар ч ерөөсөл төрөхтөл энэ усаа амтлаа, сүүгээ амтлаа, ихийн сүүг амтлаа. Ихийн сүүний ажгаар усаараа биерэ шингээж биений маань тал орчим хувийн энэ сайхан зүйлээр бидрийг амьдрж итгэж дижэж ирсэн өдөө зэрэгт очирсан зүйл шүү дээ. За ингээд бид нэрийг бас дайлах гээд барбекю хийж байгаа биз. Тэ харин тий харин ингээд яг хуу энэ ингээд мөөг байгаа мөөгийн ингээд шүл яадаг юм чи өөрөө л яадаг юм тэгээд энэ өөрөөс нь ингээд шүл гарна. Тэгээ ингээд ядаргаанд их сайн л гэдгийг шүү дээ өгөн үз. Тэгээд ингээд уугаад яах вэ? Энд дээрээсээ мах ямар үнэтэй вэ? Хоньны үхрийн мах. Ер нь амьдралын хэрэгсээ ямар байдаг юм бэ? Энд чинь бол өртөг бол өндөр. За. Гэвч ер нь ингээд Монголын үний үнэтэй хүнсний зөвл бол ер нь адилхан. Өртөг өндөр гэж байгаа боловч бидний нөгөө авж байгаа цали өндөр. Тэгээд жижигхэн юм яа. Тийм. Тэгэхээр ер нь бол гайгүй. Болцооны. Одоо жишээлбэл нэг хэл мах чи энэ хэлбүүн яг уу бид нар нөгөө бөөндөр дандаа гой гоёар нь авчдаг юм л да. Тэгэхээр арай хямдхан авдаг юм. Тэгээд нэг өчигдөр би нэг өхрийн гой авахд нэг 52 хэл татчихсан. Тэгэхэд нэг 250 доллараар авч байгаа. 51 доллараар. Тэгээд яг уу такс макс нэмгээл тийм авч байгаа. Тий. Тэгэхээр ер нь бол арай гайгүй. Тэгээд эдгэрш нөгөө хүнсний аюулгүй байдал гэдгийг дэд зэргээр хангас ерөөсөө хоньны мах бол яг зүгээр ингээд нэг лалын одоо юм орнууд иддэг хүмүүс нэг идэн халаал гэдэг халаал гэдэг тэргээ идэн бидний үед бол яг тэгээд хоньны мах хай идэн тэгээд эхний үед бол иддэг сүүлийн үед нэг хөөхтүүд нэг энтхээ орчинд яг ирэхээр ерөөсөө тийм нэг юутай мах нэг шаардлах болчихж байгаа юм шиг байгаа өөхтэй мах тий ер нь тэгэл яг тийм яг л орчинд засаал Ярнда яг л эмтгэх шиг одоо нэг яг л болчих яах шиг тий ясын даг тий харин гэр бүл хамтран байна гэдэг чинь хамгийн сайхан эрхэм зүйл тийм ээ тэгээд гэр одоо танай гэр гихт чинь 2 3 өрөөтэй ингээд тусдаа 5 өрөө сайхан 5 өрөөтэй тий ийм сайхан тий кондо яах сая бид нар бол эхлээд нэг өрөө тэгээд 2 өрөө 3 өрөө гэж яг ингээд дамжлаг дамжлагаар нь яваад сая энэ 4 сард энэ кондо хөдөлж авсан Яг энэ нэг 270 орчим мянган долларын. За. Тэгэхээр яг нэг 25 жилийн дотор төлнө шүү дээ бид нэр. Зүгээр байрны мөнгө төлж байгаа юм шиг төлөөл 25 жилийн дараа. Тодорхой хэмжээний хүү байгаа. Улс татраа өгнө.
Тэгээд доороо бассейнтай, фитнес клубтай, номын сантай бүх юмтайгаа. Одоо яг нөгөө манай Монголд 8% хэрэгжиж байгаа тэрнтэй л адилхан тийм ээ. Тий, одоо яг тийм л юм да. Тэгээд энэ ч нөгөө ус сахилгаан, интернет бүх юм өнгөө. Энд энэ тэр мөнгөндөө бүх юм орчиж байгаа юм бас. Тий. Тий, одоо ингээд митнес тэг байрны мөнгө бид нар яг хөө митнес гэж яг байрны мөнгөндөө нэг 710 гэдэг. Тий, тэгээ үлдэгдэл нэг мөнгөдийн нэг 1900 орчим доллар төлдөг. Тэр нь яг хөө гэ янз бүрийн асуудлууд та. Ингээ уус цахилгаанд бүх юм нь ороод ер нь тэгж төлнө. За за ингээд орой хэдүүлээ сайхан уулзцгаа талархлын баяраарай тий. Тэгээд хоолн сайхан амттай бол. Хоол угийн амттай шүү дээ. Би бол энэ чинь анх ирээд хорхохыг хийсэн. Тэгээд би ч одоо ийм хорхог морхог хийхтэй хоббитай. Та манай ажлын чигсэн одоо бүгд санджаа гэдэг ба. Тийм. Аа, Монгол руу одоо ахтуудээ, найз нөхдөдөө мэдчлэг өгч болно шүү. Оо, тийм. Алтан хором шүү. Оо, за. За, юуны төрөнд хамгийн гол нь төрөөж өсгсөн. Ээж. Аа. Аа. Бидний өдөө зөрөгчд тусалсан ах дүү нар, миний багш нар, миний хамт олон, миний найз нар, намайг таньдаг бүх хүмүүс, миний элэг нэгт хүмүүстэй энэ өдрийн мэндийг хүргээд та нартаа өвчин зовлонгүй, эрүүл их, стрессгүй сайхан амьдраасаа л гэж хүсэж байна. А бүхний үед манай энэ сарвар сайвсан апартнас дэмжиж байгаа 3 жилийн өмнө хэрэгжүүлээд байгаа. Одоо би 12 дугаар ингээд таньсч байгаа. Энэ центрэлтэйгээ Торонтогоос орсон. Би 2 жилийн тогооч. Өө за ямар сайхан. Мөгийг чинь бас тогооч тий. Би бас олон телевизэд хоолны нэвтрүүлгийг хийдэг. Тэгээ миний бас хүсэл. Гэтэл сайн бол бид нэр шууд орж ирээд ингээд яг энэ сайхан юм бэлтжих чинь таарлаа. А дараа дараачийн бас нэг юм зарим нэг нэвтрүүлэгт бол хамтарч хоолоор игээд сайхан зүйлс ярилцаад ингээд олон нэвтрүүлэг хийх бодлоготой байгаа. Тий. Энэ удаа бол чамтай ингээд харилцчихлаа. Тэр хичээлийн цаг нь хэдэн цагаас хэдэн цаг өрчлөө гэдэг юм байна. Одоохондоо надаа өглөөний 9-оос 3 цагаас хүртэл. Дундаа зөвхөн 1 цагийн зарлалхан тийм. Тогооч аян гэхч одоо юу яадаг юм уу? Практик нь хана хийдгийг. Ерөөсө шууд онлороо яваад тэгээд практик хийж ямар шиг жоохмор байх юм байна. Бид нэр анги дээр юм тусга кичнэд үзэх байх анги болгондоо. Яа тийм бид нар тэгээд бүх хэрэглээсээ бүх хэрэглэн дээр байгаа. Багш нь бид нар зүгээр кем тем recipe бол тэрийн хийж байгаа юм байна. Одоо болцоо бид хоолны хаалт суучтай. Доохондоо тэгээд Канадын снийг тэг паста тэгээд тэгээд Канад шир нь ямар хоолоо маш их гайхуулдаг давмаа гэж байна. Канад чин паста аа. Паста аа. Өнсний паста өөрийнхөө Канадын өөрсдөө соус байдаг. Тэр нь нэгч тийм өнсний гэдэг юм байна. За ингээд бид өдөр энэ сайхан гэр бүлийн дотор орж Монгол бахархал нэвтрүүлэг ааваасан сэтгэлийн сайхан үгийг сонсч аавынх нь хийсэн сайхан одоо шарсан махыг барбекю идлээ. А хүүгийнх нь тоочин мэрэгжилт сурж байгаа Бат Эрдэнийхээ юу хийж гэн одоо ямар юун зориулж гэн гэдэг талаас нь одоо бүхнийг асууж мөн сургуулийнх нь тухай асууж ингээд сайхан нэгэн хэсгийг өнгөрөөсөн талархлын баярыг өнөөдөр энэ орой бол бүлэрээ хийдгийм байна. Найс нөхтөөрөө хийдгийм байна хамтарч. Тэгэхээр манай ерөөсөө цаан сартай л дүйцхөөц бас л тийм сайхан баяр болдго юм байна. За ингээд би бас талархлын баярын өмнө тийм ээ сайхан зоог ирэхээс өмнө би зориулсан идэгээ та бүхэндээ өгье.
Апуу хувцас компанийнхаа сүүн сэтгэлээр, сүүн сэтгэлийг нялааж тийм ээ, эдэний дээжтэй ирсэн аз хор компанийнхаа номын дээжтэй ингээд сайхан сайхан бэлэгнүүдтэй баг хамт олон хүрэлцэн ирдэгтэй маш их бахархалтай байдгийм аа. Тэгэхээр тандаа сүүн сэтгэлээр хүрэлцэн ирсэн шүү хэмээн одоо энэ сайхан эдээгээ барий. Манай Бат Эрдэнэ цацагт хариул авчирлаа. Тэгэхээр талархлын баяр дээр одоо ямар ухраас энэ сайхан ширээг чимгэлэх болсон юм болоо? Талархлын баяраарын Turkey гэж цацагт хариулын тэр тэмдэглэдэг жил бүр энэ нь Түүхэс гэвэл 1570 онд Канадын иргэн нутагтаа ирснийхэн дараа өсөглөнгөөс аврагдж энэ хүү цацагт хариулыг эдсэн байгаа. Тэрнээс хойш энэ цацагт хариулыг жил болгон эдэлж баярсныхаа баярснаа илэрхийлж энэ хөө дэжээг хэлдэг болсон юм байнамаа. Тэгэхээр Бат Эрдэнэтэй би бас нэг зүйлийг тодруулъя гэж бодож байгаа юм. Энийг бол би тэр самбраас одоо дурсахлын зүйлийн авсан юм байгаа. Тэгэхээр энэ ямар өчөртэй юм болоо? Бат Эрдэнэ гэд ингээд бичсэн одоо Торонтогийн одоо нэр овогтой энэ сайхан зүйл ах юм. Тийм. Хин хэлэх үү? За энэ болохоор юу аа манай Бат Эрдэнэ чинь бол энэ гэр бүлийн дунд хүү. Аа тэгээд өнгөрсөн 107 сард гадаа найз нартайгаа метронд явжгаад тэгээд найз нь гинт халууцаад ухаан алдаад ингээ метроны яг тэр вагоо ирэх хэдхэн секундын өмнө унтсан байгаа тэр зам руу. Тэгсэн чинь Бат Эрдэнэ шууд өсөрж ороод ерөөсө бодох ч юмгүй тэнд дотроос ганцхан Бат Эрдэнэ хөдлөж байгаа. Могоо цаанаас гэрэл нь асаад ингээм амьсчээдэг. Шууд өсөрж ороод найзыгаа аваад буцаад гараад ирсэн. А тийм учраас энийг бол хамгийн энэ бичиг нь болохоор Торонтогийн хамгийн зоригтой Монгол гэдэг юм. Энэ бид бүхний бас бахархж явдаг хүүхдийн нэг. Тэгээд энэ найз нөхд нь эцэг эхүүд нь найз нөхд нь бүгдээрээ нийлээд ийм юм өгсөн. Энэ дурсгал олгож бүх насаараа санаж яваараа бид нэр чамаар бахархаж шүү гэд ийм үгсэн байна. Дөрөн би тэнд байхад нь бас сонирхоод авсан юм байгаа. Тэгээд өнөөдөр танаа эрхэм зочдоор найз нар чи ирсэн байна. Та танилцах уу? Аа тий. Бидрэг ирээд 3 жил ага сурж явахад бол найз нөхөд танилцсан найз нөхөд ер нь их бидрэг их тусалж байсан. Хамгийн гол нь Төвөнд тэрс энэ Моника гэд энэ бүсгүй байна. Энэ маань асар их тус дэмжлэг эдийн засгийн болон тэр мэдхгүй зүйлүүдийг бидэнд мэдрүүлж хамгийн гол нэг зөв шогмонд нь оруулж өгчсөн тех баярлж байгаа тийм. Хүний нутагт мэдэх хэрэг тийм. Танихгүй мэдхгүй газар гэж байна. Тийм харин тэгээд ерөөсөө бид нар чинь алж амжаасан ч үлч их байлаа эхлээд бол. Янзрын татвар матрын асуудлыг мэдхгүй байж байгаа л тэгээд алдчихлээсэн. Тэр мэрийг одоо их яажсаа манай энэ найзаар зөргөөгээд. За. Энэ найз гэрүүл хүүхдтэйг бас амьдэрдэг. Бас хамт ажилдаг. Тэ? Тэгээд бас их манай яг хөрш. Их тусч ер нь тэгээд ер нь Монгол хүмүүс чинь ер нь их тусч юм биш ер нь. Айлч хүмүүс, айлч улсын хүмүүс олон үндэсний хүмүүстэй л нэг чинь харьц үзэж байна. Тэгэхэд бол Монгол хүн шиг тийм сэтгэлээсээ ханддаг. Хүнтэй. Ямар ч муу гэсэн те тэр хүн жоохон жоч юу байсан л баг. Зовлон. Гэсэн ч хүнтэй сэтгэлээсээ ханддаг гэдэг Монгол хүний бас нэг бахархах бас давуу тал юм уу гэж би бас ойлгот бод. За тэгээ хань. Тэ. Аа тэ намаг саруул гэдэг. Тэгээ манай гэр бүлийн хүний хэлснээр бид нар бол ирээд одоо удаагүй ер нь бол аль гадаад улс оронд ирээд нэг 5 жил болж иж тухайн улс орондоо дасан зохицож тухайн улс орныхоо одоо оршин суух хүн гэж тооцогддог гэж ярьдаг юм байлээ. Тэгэхээр одоо бид нар бас нэг жил гаруй хугацаа бас байгаа. Тэгээ одоо шилжилтийн замдаал явж ин л гэсэн. Тэгээ энэ хугацаанд мэдээж дан бид нэр өөрсдийнхөө чадлаар өдөө хүрчээгүй. Тэгэхээр яг одоо нөхөр хэлснээр бол энэ олон найз нөхдөө юм тэр тусмаа одоо Моника байна. Манай хөрш хоёр залуу маань энэ хоёр маань байхгүй бол бид нэр хүүхдүүдээ наашин цаашин бол ер нь альва асуудал хамаатан задан байхгүй хахад ах дүү нэргүй газар чинь яг л нөгөө хажууд байгаа хүмүүс чинь л дэм тус болж одоо өмг нөөлөг болдог
тийм заншилтай юм чинь тий. Тэр ёсороо тэгэл өнөөдөр бид нэр яг манай гэрт талархлын баярлыг одоо бид төөр мэн эднэртээ зориулж тийм ээ талархж байгаа шүү гэдгээ бас зориулж тийм тэрийг илэргэлж манад орж ирцгээгээ шүү гэд чи ярьцгааж исэн. Тэгээд азар бас тайдтай ингээд учирчдаг юм байна тийм. Тэгээд ямар ч байсан балимдуулаад тий хэлэхэд хоёр найз нартаа гэр бүлийнхэнд нь бас дандаа талархаж баярлж явдаг шүү гэдгийг бас улам дахин дахин хэлмээр байна. Дэм дэмдээ дээсэж чиндээ гэж байдаг шээ. Тэгэхээр хүний нутагт бол найс нөхч шиг нандин юм байхгүй тий. Төрөн бас хэлжсэн шүү дээ. Миний хажууд сууж байгаа залуу бол надтай хамт бас ажилладаг гэсэн. Энэ тухайгаа бас дурсахгүй. Үзэгч дүмэн маань сайн байгаа. Яг би энэ зүйлсийг асууж байгаа юм гэхээр ер нь хилийн чандад хүний нутгаас би Монгол бахархал нэвтрүүлэг маш сонин сайхан зүйлийг авчихынсэн хүрэхийнсэн эх орноосоо алс байгаа хүмүүс ер нь одоо би нэг мэдчилгээний сайхан концерттаа ирсэн байгаа тэрийг та нартай билэглэн ягдгэвэл тэн дотор манай урлагийн одууд хэлсэн байсан хүний нутагт явж байгаа хүмүүс хамгийн хүч ирэхэг хамгийн зоригтой хүмүүс байгаа нь шүү тэд бол өстой хайрлахын арга хайрлахаас өөр аргагүй хүмүүс тэнд байгаа шүү гэсэн тэгэхээр сайхан үерхлийнхаа тухай ярихгүй юу За ер нь бол би тэгж боддیں۔ А жаргал гэдэг чинь бахарх хэд хүн хэдий ч нэ их бахарх зүйлтэй байна. Тэдий ч нэ их жаргалтай байдаг юм байна. Тэгэхээр миний хамгийн их бахарх би найз нөхдөрөө маш их бахархдаг. А манай энэ зөригэн найз бол цуг ажилдаг. Юмд авгаан инхээ гэдэг. Энэ хоёр маань бол альваа зүйлэнд үн зүрх сэтгэлээсээ ханддаг. Үнэнч итгэлтэй найдвартай манай сарул наска хоёр бол бас адилхан одоо хүн чинь сэтгэлийн амтай үнэн зэр сэтгэлээсээ хандаж байн ямар ч үед бол зовлон жаргал бүх юмд бол яг баттай артал байж чаддаг тэгээд би боддгийн миний эцэг эхийг эх орон найз нөхөд бүгдийг нь оролдог юм байна хүн чинь хамгийн том жаргал итгэлтэй найдвартай бахархалтай найз нөхдтэй байх хамгийн том жаргал бахархал юм байна гэдгийг би ойлгодог тэгээд тийм учраас бид нэр бүгдээрээ нийлээд хинт ч нэг ч гэсэн Монгол сайхан яваасай нэг ч гэсэн Монголд сэтгэлийн бахархал төрүүлэх юмсан сэтгэлийн баяр баясгал өгч талархах юмсан баярлуулах юмсан гэдэг зарчимтай л бүгд цуг ив найрдалтай амьдэрдэг. Зэрэг бас нэвтрүүлэгтээ тэртээ тэргуун монголчуудтайгаа уулзна маш олон хүнтэй ингээд тойроод уулзна тий. Тэгээ би та нарыг эртхийн ирсэнд олзуурхаад энэ сайхан юу баярын ширээнд сууж байгаадаа маш их бахархалтай байна. Канадад ерөөсөө хүнийг яаж дэмждэгин хүн гэдэг талаас нь ер нь яаж харж үздэг юм бэ? Хүнийг бол за ялангуяа хүн дотроо гэх юм бол хүүхэд эмэгтэйчүүд хөгшчүүл тийм ээ гэдгийг нэг зэрэгт тавьдаг улс орн. Хүүхдийн эрхийг бол дээд зэргээр хамгаалсан улс гэж боддог. За ер нь хойд Америкт бол хүний хөгжлийн талаар бол яг нөгөө индивидуализм гэдэг талаас нь харж үздэг. Өөрөөр хэлбэл хувь хүн гэдгээс нь илүү хардаг тийм ээ. Манай Монголд биднес бол илүү нөгөө коллективизм тал гэдэг талаас нь байдаг. Тэгээ хамт олон гэсэн юмнаас ярддаг боловч энд яг хувь хүн дээр аягүй их анхаардаг. Тэгээ яг тухайлчлан тухайн хөгддөг яг ингэж нэг нэгээр нь хандаж тулж ажилдаг. Тэр утгаараа хөгтүүд өөрөөрийн гэсэн бодлоо илүү сайн илэрхийлж чаддаг өөрөөрийн гэсэн аюу бодолтой тийм ээ одоо манай Монголын зарчмаар бол хүүхдүүд чинь юм ярьхаар за том хүн шиг юм олон талаа юм яриад чи том хүний үүдэс энд бол тийм юм бол тийм юмыг бол юу яахгүй одоо юу зөвшөөрөхгүй хүүхд юм илүү сайн ярьж яг илэрхийлэг бүр тэднэр ингээд бүр цаанаас нь багаас нь нэгдүгээр ангиас нь бүр ингээд яриулдаг бичүүлдэг өөрийнх нь бодлыг илэрхийл. Тэр утгаараа яг хувь хүнийг ингэж
айгүй сайн босгож өгдөг юм байлаа. Канад улсад аав хүн ямар их үүрэгтэй байна? Юу? За заавал канадч гээд авах юм байна. Би канадыг яагаад сонирхож байгаа гэхээр мэдээж Монголд те аав хүний үүрэг хэр зэрэг байдаг вэ? Тэгэхээр хилийн чамдад ерөөсөө канад энэ улсад одоо аав болсны үүрэг яг юугаар илэрхийлэгдэж байна л гэж асуух гээд байна. Тэр их нас гэл надад сайн хэлэхгүй гэдэг. Тэр уудаг юм тааш. За би. За тэгээ. Ер нь бол шагналаа. Бас нэг яг энэ хүний бас нэг энэ сайхан шагнал байгаа юм биш үү шүү дээ. Энийг надад найз нэр хоороо яах вэ? Мэдэхгүй ээ. Тий. За энийг болохоор одоо бид нээлдэг бүх найзууд нийлээд манай Батнас найзын төрсөн өдөр бол 1 сарын 4-нд болдیں۔ Тэгээ бид нэг сарын 4-ний оройн өөрт нь хэлэхгүй яжгаад 10 өдөр хүн гинт ороод сюрприз хийсэн. Бид нар бол найз нартай биеиндээ баян сюрприз гэж биеинээ баярлуулж яадаг. А тэгээд тий. А тэгэхээр бол ер нь хүн бол би түр хэлж сэтгэлийн амт энэ. Тэгэхээр сэтгэлээсээ баярсан юм чил дэндүх баяр тийм ээ. Эд хөрөнгнөөс илүү. Тэгээд бид нар бодожгаад яаж бид нар энэ хүнийг илүү баярлуулах вэ гэж бодожгаад маш олон бэлэг байсан л та. Гэхдээ тэр дотроос хамгийн онцлог бэлэг нь бол энэ юу байгаа цом юм байгаа. А тэгэхээр тий Холливуудаас өгдөг шүү дээ. Бид нар яагаад дутдгийг тийм ээ Холливуудаас. Тий. Тэгэхээр тэн дээр энэ бол Батнас гэд бичсэн байгаа. А тэгэхээр энэ юу best husband, best father, best friend гэдэг чинь. Тэгэхээр энэ манай энэ хүн бол маш их ажилсаг, маш их сайн эцэг. Энэ хамгийн шилдэг нөхөр, шилдэг эцэг, шилдэг найз гэж найз нөхдөн сэтгэлийнхаа энэ бахархлыг ингэж илэрхийлж энийг сюрприз болж гартуулсан юм. Тэгэхээр энэ манай найзын гэр бүлийнх нь бол маш сайхан гэр бүл. Бидний найз нөхдүүд нь бол маш их бахархдаг. Манай Торонтогийн хамгийн бахархалтай гэр бүлүүдийн нэг гэж боддог. А тэгээ энэ хүн бол үнэхээр хамгийн шилдэг найз байж чаддаг, хамгийн шилдэг эцэг байж чаддаг, хамгийн шилдэг бол нөхөр байж чаддаг. Тийм учраас энэ цомыг өгсөн юм а бид нэр. Тэгэхээр Монгол бахархал нэвтрүүлэг бас нүдэ болоод ирчээ. Тэ. Сайн байна уу? Би ОВМ-дээс би танд хайртай шүү гэж хэлмээр байна. Би тэд нарыг айгүй их санаж байна. Бас дүү нарыг айгүй их санаж байна. Сайхан идэг энэ бүхнийг авчирч өгч байгаа биднэрт явуулж байгаа биднэрийг явуулж байгаа баг бүрэлдэхүүнээ бид Монгол бахархлын нэвтрүүлэг дурсахгүй болохын аргагүй. Тэгэхээр гадаад харилцааны яам маань 2009 оноос эхлээд одоо Монгол бахархлын нэвтрүүлгийг энэ хилийн чамдад байгаа бүх хилчин сайдын яамдууд болон дипломат төлөөлөгчдийн газар монголчуудтай хүрэлцээ очороо гэдэг эрхэм үргийг өгсөн байгаа. А мөн яг энэ канадчийн визэндээ хатуу улс гэдэг шүү дээ. Тэгэхээр бидний энэ олон баг бүрэлдэхүүнийг явуулсан Монгол улсад сууж байгаа одоо Канад улсын элчин сайдын яам түнчлэн Бээжин хотод сууга Канад улсын консулын газар тийм ээ. А мөн бидний үргэлжийн мөнхд гэдгийг би маш бардам хэлдэг. Апо хувцат компани маань энэ сайхан эдэний дээжийг, энэ сайхан эдэний дээж энэ бүхнийг та нарт минь хүргэж өрөө химээ бас хүндэтгэн өгдөг байгаа. Аз хор компани маань болохоор бид нарт энэ сайхан номын дээжийг болтын маань энэ цаглог залуугийн маань бас хүргэж өгөөрэй химээ энэ их бэлэг дэмбрэлтэй сайхан зүйлийг энэ холын аянд хүргэж өгдгийн шүү. Их орондоо байгаа ах батчаргал эгч дашням болон хадам ээж даш царин бочрохруу ах болон манай нөхрийн маань дүүнэр эгч дүүнэрт нь бүгдэнд нь Канад улсаас саруулна хамгийн сайн сайхан
хүсэн ерөөсөн мэдчилгээг өгч байна. Тэгээ бид хэд маань энд та нарыг харж байгаагаар орол бүгд сайхан одоо ад жаргалтай, найз нөхдөөр дүүрэн баян ширээ дүүрэн гэд сайхан амьдарцгааж байгааг та нарт харуулад энэ дэмжлэгээ дамжуулж байгаадаа би бас их баяртай байна. Энэ сайхан нэвтрүүлэг гэж хөтлөж ин аав ээж ахトゥутэй мэнэж уулзаж өгч байгаа. Маш сайхан өстэй боёнлог сайхан сэтгэлтэй сайхан нэвтрүүлэг хийдэг. Охин чамд маш их баярлж байна. Тэгээ уулзсан юм шиг. Миний хүүгээр анхаа хүүхдүүдээ тэгээ онцны бодол тэгээ явахт нь за миний хүүхдүүд бол ямар ч үсэн хүний газар очихдоо бол биеиндээ тулж хүний газар чиг гэж бодохгүйгээр өөрийнхөө нутагш өөрийнхөө газар шиг бодож хаа очисон газараа зайлурч шүртэж тэгэж явдаг юм шиг дээ гэж би хүүдээ хэлж ирсэн. Тэгээ миний хүүхч одоо тэргээр одоо тэнд очиод их сайхан амьдарч байгаа юм байна. Үнэхээр сайхан байна. Би их сэтгэл дүүрэн маш их баяртай байдаг хүүхдүүдтэй. Миний хүүхдүүд хаан ч явсан ямар ч байсан нэг ямар ч үнтэй нэг үхэл ололцоод хүний төлөө гэсэн сэтгэлтэй дээ угаасаа. Тийм учраас тэргээрээ одоо үйлсэн их маш их бүтэж явдаг гэж би дотор бодож байт юм уу. Манайх ихээс ихцгээс долуулаа. А Батанстах бол дээрээс хоёр дахь нь. А би Батанстахын доотлох юм дүүн баг. А за. Ээ би дүү одоо санжин баг багтаа битүү ирэх тоглоддог байсан. Тэгээд одоо Канад яваад 3 жил хагас болсон болохоор дүүгээ их сансан болохоор одоо хайртай шүүгээ мэдчихлээ хүргье. За ийм сайхан телевизийн энэ юмд ингэж гаргаж ингэж байна гэдэг чинь анхны юм. Үнэхээр сайхан байна. Нэг амьд яваад Алтайгаар усууна гэдэг шиг. Үнэхээр одоо хаа байсан хэлийн чандд байгаа тэр хөөхтдээ хүртэл ингэж уулзж байгаа юм шиг энэ 90 үе гэдэг чинь үнэхээр одоо хөгжиж байгаа нь бол үнэхээр бидэнд бол үнэхээр маш их харагдаж их сайхан байдгаа бид нар. Би бол эх орноо ер нь одоо төр усаач гэсэн алийн ч гэсэн би нэг голж гойчлогыг ер нь боддгоо шүү дээ. Их сайхан байна л гэж бодож байдаг. Энэ сайхан завшаа өгч байгаад маш их баярлалаа. Тэгээ би аав ээжтэй дүүнэрт тэгээ тэдний үрсэд найз нөхөд монголчуудаа эх орон нэгтээ бүх хүмүүстээ энэ талархлын баярын мэд хүргэж баярлаа. Бүх өнөөдөртөө баярлж байна. Бүх юм баярлж байна. Тэгээ би ээж аав дүүнэраараа маш их бахархдаг шүү. Баярлаа гэд надад тэдний санаа зовроо сайн явж гин гэж хэлсэн юм. Тэгэхээр ээж аав гэснээс одоо миний зочны мэн аав миний Монгол бахархал нэвтрүүлгийн жил болгоны цагаан сарын нэвтрүүлэгт ордог хүн байгаа, зочноор ордог хүн байгаа. Тэгэхээр аавыгээ танилцууллаа. Хүмүүс үзэгчдээс хараад нүдээр нь хараад таньж байгаа хаа. За. Манай аав бол монголчуудынхаа үр хөвгтийн төлөө бүх амьдралаа зориулсан, үр хөвгтүүдийн монголчуудынхаа үр хөвгтүүдийн оюун ухааныг хөгжүүлэхийн төлөө бүх насаа зориулсан. Олон улсын оюун ухааны музей эзэн Мотив компани захирал Түмүүлзэ гэж хүм байгаа. Түмүүлзэ байна. Маш их бахархдаг. Сайн манай цайга. Таа уу яж дээр цахилгаан бол бүгдч өдөр болгон л нэтээр уулзч байна. Гэтэ бүх монголчууд та хандаа тэлгэд утахгүй хөгжөөд сайхан болно. Хөгж шатан дээрж байгаа юм чинь тэгээд. Хүн болгон л өөр өөрснийхөө хэмжээнд дор бүрнээ Улсарны хөдөлгөөн сайхан хөдөлмөрлөд явж болох байлгүй те. За Бат Эрдэнэ мөв ихчэн авс холоос энэ сайхан цоглог хямрлаг бүтээлч залууг бэлгэж байгаа энэ залуугийн мен календарыг аз хур компани мен одоо хийсэн байгаа юм. Түрүү ярьж байхад хилэн жоохон хазгаа болсон юм шиг санагдсан. Яагаад гэвэл нөгөө яг олон жил болсон болохоор те. Тэгээ надын чихэнд айгүй тод байгаа шлээ. Тэгээд би Монгол хэл нэвтрүүлгээр юу гих ажигддаг вэ гэхээр хилэн чандад хүүхдүүдийн хэл яаж вэ? Эх орныхоо хэлийг бити мартаасаа гэдэг дээр л их эмзэглэдэг юм аа. Тэгээд аз хур компани маань нууц товчоо яг англи хэлнээр байгаа. Миний хүү хэдийн англи хэлээр уншсан ч гэсэн энд бол Монгол сэтгэлгээ гарсан учраас үеийн үед одоо Монгол хэлээ өдөр болго ярьж байгаагаараа гараал мэдээж гадны хэл байгаа. Ээжтэйг аавтайгаас та сэтгэл юм бүр ингээд байцаагаад ингээд яриад байгаараа заяа. Энэ бидгийн ингээд миний хүү онц сураарай. Тогооч гэдэг чинь хүний сэтгэлийг баясгадаг.
үлссэн, ядарсан, зовсон. Илүүгөө бол ерөөсөө одоо нэг сайхан хоол идэж хийсэн гэдэг ч юм уу. Өгөө бол ингээд нурнайц үнийг хоол хийгээ баясгад энэ штэ. Тэгэхээр сэтгэлийн сайхнаар хоол нь амттай. Амтлагшгүй амттай байгаараа хэмээн энэ сайхан ерөөлөө идэгшүүлээд Апа хувцат компанийн билээ өгье. Манай ээ чи өгөн тоглооч. Өө тийм үү. Аа за за за. Аа бас. Тэгээ миний хүн ингээд сурлагын өндөр амжилтыг хүсье. Аз жаргал болгоны хүсээ ирв. Найзуудтай минь төрсөн. Аа, Монголд байгаа найз нөхдөө, бага ангийн богштой, золцоо ягштай ирэхээс өмнө би баяртай гэж хэлж чадаагүй. Тэгээ энэ боломжийг ашиглаад бага ангийн богш золзаяда үдий болт надаа бага ангид эрдэм ном зааж гисэн баярлаа, зүг замаар тавьж гисэн баярлаа гэж хэлье. Хэлийн чандд анхны дугаар төр өндөрлж ийн хэрхэн үзэгчтэй бид маш олон нэвтрүүлгийг эх орон нэгттэй энэ сайхан цоглог хямрлаг залуучуудтай гэр бүлтэй зориулж байгаадаа маш их баяртай байна. Маргааш нас эхлээд ерөөсөө дарааллаад ингээд нэвтрүүлгүүд унтахаа нойроо хасан байж бид нэвтрүүлгээ хийдэг. Тэгэхээр олон сайхан монголчуудтай хүрэлцэн очино. Та нарынхаа энэ сайхан зориг төвчээрээр би өөрөө өйгшиж өөрөө зоригжиж явах болно. Баярлаа. Баярлалаа ирхэн мэнд үзэгчтэй. Надад хэрэгтэй юм бүхэн Монголд минь байдаг. Ялха биений аминд өвөг дээдсийн сүнс байдаг. Дэнгэр дэргэх шонхрын танил төрсөн гэрийн бууц байдаг. Таригл сартай шин нойм санах ууц байдаг.